Говийн тэмээчин бүсгүй би сайн байна. Намар та манай нутагт нартай хамт ирсэн юм уу? Сэгс цагаан богд ууланд сэрүү унах болоогүй юм уу? Цэлгэр говь минь нараан дэлгээд цэнхэр хадаг шиг наймаатан байна. Сар хаяанд хонож салхины үзүүрээс хээрийн үнэр анхилан нарны элч ус мэт газрын хээлэнд шингэж намрын говь дулаахан байна. Зун намартаа говь ингэж зуух мэт голдон халаад өлгийтэй нялхас шиг өвөлдөө илчээр амьсгалж сан хүүргээ үргээн цас үүлэндээ хайлтдаг юм. Нүдэнд дулаахан хархүү та нүүдлийн шувуу байсан юм уу? Уужим говийн бяцхан бүрд би усан цалгиж үлдсэн юм уу? Сэм сэмхэн санаа алдаад сэтгэл нэг л сүжрээд байх юм. Намар та манайд ирэхдээ намайг ганц түлсэн шүү дээ. Батяр биш дээ, хүнийг та барьж харахаа шахсан шүү дээ. Өөрөө тэгэж өдхийн өдчхөөд өндөг шиг дуугүй явчихаад шувуу бүхэнд үг заагаад шуудан бүхэнд захиа дайгаад нэгдлийн даргаас санаа зовохгүй нээрэн та намарчин чадлаа. Уншаад л баймаар таны захидлууд уулзахын заяа өгөөч гэжээ. Уулзахын заяаг өгье гэтэл учирлын жаргалыг аваач гэжээ. Учирлын жаргалыг авъя гэтэл Улаанбаатарт ирээч гэжээ. Сэгс цагаан богдон орхиод сэтгэл юугаан дагая гэвэл хонгор таныхаа гэргий болоод хот газар сууя гэвэл говь нутгийн хүрэн бүсгүйн гоо үзэмж хүрэх болов. Онгиж ганасан миний царайд оо ингэсэг таарах болов уу? Уургүйсэн байшинд суухаар утаагүй галд цай чанахаар улаа бутарсан говио орхиод Улаанбаатарт очъё гэвэл буянтай ханийн цалин хүртсэн бурхан байлаа ч таарах болов уу? Буурал хангайн цагаан өвөлд булган дээлтэй ч даарах болов уу? Уучлаарай, найз минь. Уурлах хэрэггүй, тоглосон юм. Улаанбаатар сайхан. Уулс тийшэн хаяа тэлсэн. Үүлс дээшэн дээвэр тулсан. Улсын маань чанд мөн эрдэнэ Улаанбаатар сайхан. Өдөн дэрнээс өглөө өндийн өнгийн шаахай өлмийд углаж цоохор торгон хэвлэг нөмөрч цонхны хөшиг хэзээр татаад халуун ус ханаас авч цахилгаан зууханд цайгаан чанаад үеийн таньдаа эрхлэн суувал үнэхээр нэгэн жаргал босоо. Гурван талтай толины өмнө дөрвөн талаа толидон засч гурван зуугийн булган малгайг төвхөн агаад жишүү тавьж өрн зүгийн шаавай гутлын өндөр өсгий шатаар товшиж цагаан харшийн ёроолоор цантай чулуун гудамжаар ажилдаан яаранхан автобусанд яаранхан амраг нөхрөө сугдан алхвал аяа бас жаргал босоо. Гэвч найз минь би тэнгэрийн энэл хаяанда тэмээчин эгэл заяанда.. Тоос их говийн тортогт хөх асар сэс цагаан богддоо сэтгэл хорогдоод болохгүй. Суналан нүүх үүлс шиг суварган цэнхэр уулсаа сувд шиг бэлдэн гялалзах сум нэгдлийн төвөө энэ нутагт тулсан эцэг өвгөдийн галаа он жилээр нэхэлгүй орхиод явж чадахгүй нэ. Ай даа сайхан говь минь, алтан шаргал говь минь, ангаай гурван цоохор, ажин гурван ширдэг, ах дүү гурван хаалга, аман гурван сээр, ар гурван дил, алаг гурван шанд, задгай гурван хээр, зах гурван бамбуу. Нэр нь хүртэл шүлэг, нээрэн сайхан нутаг. Ай даа сайхан говь минь, алтан шаргал говь минь, Солонгын долоон өнгө билээ. Идээний таван амт билээ. Ижил нь үгүй үнэртэн билээ. Эд шидийн үзэсгэлэн билээ. Аахтай цай шиг шаргалтан байдаг. Аргалын зоо шиг хэрэгэлтэн байдаг. Атан тэмээн хонгортон байдаг. Алагхан говьдоон хайртай би. Эмээлийн бүрэг шиг элэгэн хадна. Эсэгээ давмаар эртэй ч гэлээ. Ээрэм газрын алаг чулуун эрхний бөөр шиг илүүн билээ. Их говийг холоос харахад эхэмсэг алсан хүйтэн ч гэлээ. Илчтэй хөрсийн алгаараа дарахад элүүрийн ул шиг халуун билээ. Хулангийн тоос шингэх бэлэн. Хуурайн ар шиг ширүүн ч гэлээ. Хүйсэн чинээ зүлэгэн газраа хүүхдийн зулай шиг нимгэхэн билээ. Голдоон хүртэл хатсан юм шиг говийн цаг хатуу ч гэлээ. Нарны элчинд ноцтол халсан нарийхан мөчөр нь ногоон билээ. Цаад хуулсан зэрэглэн хөвөх цагаан далай зэрэглээнд тунарч өртөө газраас айлын гэр өдрийн од шиг цахилнан билээ. Хүдэн тазсан нутаг юугаа хүслэн дагаад халуун явдгийн хүрэн царайтай говийн хүмүүс хүний ясаар сайн билээ. Өнгө гэрлийн хувилгаан, өвгөн манхны давалгаан, говь сайхан нутаг минь гоё сайхан болж байна. Аахтай цай шиг шаргалтан байдаг. Аргалын зоо шиг хэрэгэлтэн байдаг. Атан тэмээн хонгортон байдаг. Алагхан говьдоон хайртай би. Хонгор найз минь уулзъя гэвэл, холын надтай учиръя гэвэл, нар шиг говьдоон таныг үрье. Сар шиг гэрээн энд барья. Эрхэм таныг эргээд ирэхэд эхийн голынхоо алимаар дайлъя. Усан үзмийн багцыг тавглаж ургацын шимээр хөндлөн цайлъя. Маргад тэнгэрийн чулуун зөмбөр, манант говийн үүлэн сүмбэр, сэхэс цагаан богд ууланд сэтгэл байвал жаргал байна. Аяны тань дөрөөг сүү өргөн милаая. Алсын тань харгуйг сүе болгон хүлээе. Баяртай найз минь хариу бичээрэй. Байнгын минь хаяг сэхэс цагаан богд.